Эргэх дөрвөн цаг нэвтрүүлгийн сурвалжлах баг энэ удаад ховдын хязгаарыг зорилоо. Баруун бүсийг зорьсон хэн ч зам хазаагач болов очихыг хүсдэг байгалийн өвөрмөц тогтоц бүхий бодончийн хавцал Сэнжит хад гих газар хэсэг саатав. Ховд аймгийн төвөөс 400 орчим километр зайд байрлах Булган, Уянж, Алтай сум явах зам дагуух энэ үзэгсэлэнт газар Бодонч голын гүн хавцалд голын усны зүүн хөвөөнд баруун үргэж сунан түрж тогтсон хар үзүүр хэмээх нутаг. Хар үзүүрийн эхэнд өндрөөрөө 50 м, өргөн 20 м элгэн хөх хад байглаас заяаж олон жилийн турш голын ус хясааны хад руу асар их хүчээр цохиж аажмаар илээснээр хадан хошууг нүхлэн нэвт гарч Сэнжит хад гэдэг онцгой дүрс хэлбэртэй хадан хошуу үүссэн гэж нутгийн иргэд хуучилна. Сэнжит цохооны нүх нь босоо 100 хэлбэртэй бөгөөд ачаатаа тэмээ морьтойхон УАЗ 469 багтаж гардаг гэлцэн. Үүгээр өнгөрсөн хэний ч харааг булааж сэтгэлийг баясгасан сайхан газар хэсэг саатаад бид Уянж сумыг зорилоо. Бидний зорин очисон газар бол бүгд найрамдах Монгол Ард улсын баатар армийн генерал Батын Доржийн нэрэмжит Байлдааны Гавьяаны одон, Цэргийн Гавьяаны Улаан тугийн одонд Ховд аймгийн Уянж суман дахь Хэлийн цэргийн Тэг 130 дугаар ангийн хамт олон. Орхотол эмх цэгцтэй цэвэр цэмцгэр отрядын хашаа Хэлийн цэргийн хэдийнэ танигдсан өнгө төрөх гэж болохоор ахуйн тогт тухаас гадна байгаль дэлхий дээлтэй байгууламж, технологиг байгуулгын зүгээс нэвтрүүлж эхэлсэн нь анхаарал татав. Хатуу түлш буюу нүүрснээс татгалзаж шингэрүүлсэн шатдаг хин халаагуурыг отряд болон заставуудад нэвтрүүлэн ашиглаж эхэлжээ. Хугацаа цэргийн алба хаагчид галч хийж нүүрс тортогтой ноцолдож байдаг үе ард хоцорсон. Газан халаагуур хэдийнээс нэвтэрсэн талаар бид ярилцлаа. За манай ангийн 2024 оны 8 сарын 1-ний өдрөөс одоо 11 сарын 10-ны өдрийн хооронд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Дашванжил компанитай хамтраад ангийнхаа төвийн байраа бүгдийг нэгдсэн газын халаалтанд шилжүүлсэн. За газын халаалтанд одоо шилжүүлснээр гарч байгаа давуу талууд нь гэх юм бол за урд нь бол манайх нүүрсээр галддаг байхад одоо нэг ахлагчтай 8 хугацаа зэрэг албаагч хоногийн турш үүрэг гүйцэтгэдэг байсан. Одоо газын халаалтанд шилжснээр бол одоо зөвхөн нэг ахлагч л одоо хоногт тухайн байраа бүгдээ эргээд үүрэг гүйцэтгэдэг болсноор одоо хүн хүчний болцоог маш их хэмнэж маш цэвэр дулаан орчин бий болсон. Яагаад гэвэл хуучин бол нүүрс төлдөг байхад одоо нүүрстэй утгалдах, үнс авах зэрэгээс шалтгаалаад одоо тухайн үүрэг гүйцэтгэж байгаа албаагчид маань бас нэгэн тийм бохир орчинд ажилладаг байсан бол одоо газын халаалтанд шилжснээр маш цэвэр орчинд нэг хэвийн одоо тогтмол температуртай байраа бүгдэд маань байдаг болсноор маш давуу талтай. Манай Хэлийн заставууд маань бас мөн 2023 оноос эхлээд үе шаттайгаар одоо нэгдсэн юм газын халаалтанд шилжсэн. Ажиллагаа хэвийн одоо ингээд үндсэндээ Хэлийн заставууд маань 2 дахь жилдээ ангийн төв маань эхний жилдээ ингээд газын халаалтанд шилжээд явж байна. Манай цэргийн галзуух за мөн Хэлийн цэргийн салбаруудын цэргийн галзуух, за ангийн төвийн буудал гих мэтчлэн газрууд одоо бүгд газын хэрэглэн шилжсэн. Энэ бол яалтчгүй хүнээ ботсон шийдэл. Яагаад гэхээр хүний хөдөлмөрийг маш сайхан хөнгөвчилж байгаа. Тэгээд цаашдаа бол дараагийн Хэлийн цэргийн анги салбаруудыг бол Хилам байгууллагаас үе шаттайгаар ингэж газын нэгцэн халаалтанд шилжүүлэх байх. Угаасаа энэ бодлого хэрэгжиж явж байгаа. Хугацаа цэргийн алба хаагчид жагсаал, алхаа, цэргийн эрдмээс гадна хувь хүний хөгжлийн сургалтуудад хамрагддаг болсон нь ард байхдаа амжуулаагүй олон боломжийг өгч байна.
Англи хэл компьютерийн анхан дунд чадны мэдлэгийг алба хаах хугацаанд олж аваа зогсохгүй. Өөрийн ур чадвар тохирсон чиглэлээр мэргэжлийн чиг баримжаа олгох сургалтанд хамрагдаж, жолооны Б английн үнэмлэхтэй халагдана. Боломжийг өөртөө суулгаж чадсан хэнд ч атгуулж өгөх арга хэлбэрийг ангийн удирдлагууд эрэлхийлж, алба хаагчид ч эдвэхтэй хамрагддаг нь олзуурхмаар. Тэр төрснөөс хойш ер нь цэргийн амьдрал гэдгээд олон аавын хүүхдүүдтэй мөр зэрэгцээ алгаж байгаа их баяртай байгаа. Цэрэг төрснөөс хойш сурж авсан юм гэвэл цэргийн амьдрал, цэргийн нэмэгдэлтэй байдал нэг нэгээ хөндлөх байдал, нэг тэгээ соёлтой харьцах, нэг нэгээ хөндлөх тэгээ дэмэх журам их орно гэсэн тийм юм ойлгож авсан та зэрэг тэр. Энэ жолооны сургуульд орж байгаа энэ их зэрэг биднэрт их даваа тал болж байгаа. Хичээл их ойлгож байгаа, багшаас их юм авч байгаа. Онжоодоос их зүйлийг сурч авч байгаа. Онжоодтойгоо нэгэнтэйгээ ярилцаад хамтарч хийгээд ер нь бол их хэвчлэн хамтарч хийж байгаа. Тэгээд ер нь бол сайн байгаа. Одоо ингээд таалагдчихсан байна. 2024 оны 1-р ээлжээр татагдсан бүх хугацаа тэргийн албаа агчдаа их орон төр ард түмнийхээ өмнө өргөсөн дангарахтаа үнэнчээж ээж аав дээрээ арч хараад гэж хэлж байна да. Дүүнэртэй дахиж хэлэх юм бол хэлийн зэрэг гоё. Зэрэгт яваарай. Зэрэгт явснаас их юм мэднэ. Их орныхоо нэг ширхэг чалууг ямар үдээ гэдгийг мэднэ. Ер нь бол их зэрэгт явснараа их даваа талтай болгоо. Энэ анги дээр их гоё байна. Өөрийнхөө гэсэн бүх зүйлийг мэд сурч байна. Бид нар нэг 2025 оны 2 дугаар сарын 22-ны өдрөөс эхэлж чинь жолооны хичээл маань эхэлсэн. Тэгээ одоо 3 сарын 8-ны хүртэл үргэлжилж байна. Энэ хичээлийг эхэлснээс хойш бид нар их зүйл мэдж авч байна. Хинхэн л баг жолоо мэддгүү жолоо машин барьж зүг хүмүүсээс одоо бүгд үзээд сураад бүх зүйлийг мэддэг болж байна. Алба хаагчид онол болон дадлагын шалгалтаа өгөхөд бэлэн болжээ. Жолоодох эрхийн сургалт гэдэг орон нутагт ялангуяа хөдөө сумдад хичээллэх нь ховор, дадлах хийх орчинч тэр бүр олдохгүй. Харин тус ангиас энэ боломжийг олгож байгаа нь халагдаад хаанч очисон мэргэжил мэдлэгийн зах зугтай ажиллах боловсон хүчнийг давхар бэлтгэж байгаа хэрэг юм. За энэ хугацаа сэргийн албаа хаагчид маань одоо энэ жолоо сууж байгаад маш идэвхтэй сууж байгаа. Одоо эдгээр чинь хугацаа сэргийн албааг хаагаад шууд ажил байранд өөрөөсөө гэсэн машина барьчин тийм ээ. Одоо мэдээж ээж машингүй айл орчих баг байхгүй. Даваа талд 8 өглөө өөрийнхөө машиныг бариад яваад орчихдаг тийм ээ. Тийм л даваа талтай маш идэвхтэй сурч байгаа л та. Тийм ээ. Одоо энэ ангийн зэрэгч болон энэ тэгд 130 дугаар ангийн хамт олон бол маш их дэмжлэг туслалцаа үзүүлдэг. Сургалтын байраар хангаж энэ эрдээсээ бүхэл тоног төхөөрөмжөөр хангаа өгч чинь. Бидний дараагийн зогсоол цэнхэр уулсан хөндлөсөөд л харагддаг суу алдартны өлгийн нутаг гэгддэг Ховд аймгийн Дарив сум байлаа. Ингэж хэлхийн учир нь тус сумаас Монгол төдийгүй дэлхийд алдар нэрээ мөнхөлсөн 170 гаруй эрдэмтэн мэргэд алдар гавьятнууд төрөн гарснаас 6 хончин баатар тус сумаас мэндэлжээ. Олны дунд аймаг ичэм сумч гэж наригддаг нь ийм учиртай ажээ. Биднийг сумын төвийн хуучин 2 давхар буудалд ороход хамгийн түрүүнд нүдэнд хуучны ховор эдэлгийн зүйлсийг дэлгэн тавьсан үзмрүүд өөрийн эрэхгүй нүд хужирлаж сэтгэл баясгасан юм. Одоо бидний энэ үзмрүүд тавьсан байгаа энэ байр маань 1984 онд нэг Сутан хөгжил нэгдэл гэж байсан юм. Тэр байх үеэс тэр нэгдлийн зочид дуудлага гэж одоо бүр баригдсан барилга байгаа юм. Би бас гадна дотны бас их олон улсуудаа явж ирсэн гинтхэн санаа дээр бас ханыхын санааг бас дэмжиж ер нь одоо гадаад болон дотоодын аялагч нарт ер нь үндэснийхээ ямыг харуулъя гэж бодоод энэ үндэснийхээ ерөөс цуглуулганд нь ханыгаа дэмжиж оролцсон байгаа.
манай хоёр талын аав юм эзэлж хэрглэж ийсэн дийлэнх одоо цуглуулгыг одоо авч тавьсан байгаа. Хамрын тамхи гэдэг одоо ингээд нэрдэг энэ тамхины сайхан ингээд чулуу байна. Энэ одоо бүр их ховордсон байгаа. Ховордсон анжис байгаа. За тэгээд тэр анжисаар одоо анжисаа чирээ тэмээ хүрдэргэндээ хөллөөд тэгээд тэрийгэ тарж ургуулсныхаа дараа дахиад тэр хөхтөрийгээ яаж боловсруулах хөхтөр мэдээж терм хэрэгтэй болно. А тэр термийг одоо ингэж авчирж ягаад үндэсний хэм маягтай ерөөс энийг хийсэн байгаа. Одоо миний энэ одоо сууж байгаа ширдэг мэрдэг бол яг манай ээжийн минь уралж шигтгэж одоо хийсэн ширдэгүүд. За одоо энд арга байгаа, за хойтол дээр байгаа одоо энэ гангийн цагаан магаа бол яг манай хадам хөгшчүүлийн маань хэрглэж исэн өөрсдийнх нь одоо амьдрал ахуйдаа хэрглэж исэн ийм ховор цуглуулгууд бий. Миний энэ дээл бол одоо баг 40 жил болж байгаа дээл. Манай ээж бас ингээд өөрөө бас уран хүн байсан. Одоо надад яг одоо айл гэр болохоос өмнө одоо бид тэр 2000 онд одоо гэр бүл болж байхад бүр 89 онд энэ дээлийг одоо тэр үеийн одоо хоргоо хамбан дээл гэдэг байсан. Тэрийг одоо ингээд ойж өгөөд одоо хэрэгжижсэн манай ээж минь дээл байна. За энэ хит утга болохоор манжи үеийн ингээд одоо жишээлбэл энэ дээр чи одоо манжи үеийн тамхтай байгаа юм л да. Энэ одоо хит утгыг ингээд харлаа гэхэд одоо манжи үед хэрэгжижсэн байна гэд би бүр манжаас өмнөх үед хэрэгжижсэн байна гэсэн юм гсэн байгаа. Тэгээд энэ одоо дотроо ингээд нөгөө цогтөг чулуутай ингээ хөвөнтэй хөвмөвн бүгд одоо ингээд байж ягаад энэ үндэсний юу соёлыг яг энэ дотор ингээд шингээж хадгалсан байгаа. Ер нь эртний хит утга 8 нуруу юута гэж ярьдаг. Гэтэ нэг 12 лан орчим мөнгө цол мөнгө явж байгаа. Тэр хятад манжи үе хүүхнүүдээ одоо нөгөө урт ингэж тэр одоо миний тэн дээр байна л да. Тэгээ тэн дээр байгаа тэр юу болохоор уртоо ингээд суруулаар гаасаа ингээд дачдаг. Тэр ганц манс тэр сорул морул нь бүгдээрээ ингээд бас байгаад байгаа нэг их сонирн байгаа. Тэгээ тэр манай бас үзмэрийн нэгийг бас чимж явдаг. Одоо миний хойдол дээр байгаа энэ хоёр ариатай бол хоёулаа бидний яг хэрглэж исэн ариатайнууд байгаа. Орсын нөгөө дээр юм пермоскууд гэж байна. Одоо тэр бүгд байна. Мөн одоо энэ буудалд хэрглэж исэн мөнгөн халбаг сэрэнүүд бүгд одоо яг ингээд үзмэрийн хэлбэрээр одоо ингээд тавиад хадгалаад ингээд авч яваад байгаа. Тэгээ энийг одоо үзээд бидний одоо ахуй соёл ийм байсан юм уу гэдгийг бас Монгол битгий хэл дэлхийн одоо гадаадын зуулчтай маань хүртэл энийг хараад бас их сонирхол татаад байна гэж ярьдаг. Орчин үед бол өв соёлыг бол маш их сайхан ярьдаг болсон, маш их дэлгэрүүлдэг болсон. Өнөө цагт бол энэ одоо битэрийн энэ одоо бас төмөнд бас таалагдж байгаа хаа л гэж би боддөг. 1984 онд Сутан хөгжил нэгдэл гэж байхад баригдсан сумын зочид буудал яг л янзаараа тэр үеийн өнгө төрхөө гээйлгүй олон төмний хөлд дарагцаар л байна. Хан, тааз, шал, шат, цонх гэд тухайн үед тэргэлж байсан эд зүйл хогшил нь одоо ч хадгалагдсан хэвээр байгаа нь өнгөрсөн нийгмийн соёлын өв гэрч гэлтэй. Эртний үзмэр мэт энэ бүхнийг үзэж харахаар одоо ч гадна дотны жуулчдын хөл татардгүй бууж мордох дуртай газар нь болсон байна. Одоо Монгол төмний ахуй соёлыг дэлхийн одоо ард түмэн сонирхдаг боллоо. Ямар орчинд яаж амьдарч ирсэн гэдгийг тэгэнгүүт одоо бидний энэ маань одоо ондоошлуулаад гараад ирж байгаа байхгүй юу? Энэ сайхан төм тужигнсан, бум бужигнсан энэ нэгдлийн гал голомтыг одоо бадраагаад бөхөөхгүйгээр ингээд одоо энэ олон жил аваад явж байгаадаа бас өөрөө ханижлэрээ бас нутаг орныхаа ард түмнэр одоо маш их бахархдаг. За энэ дээл маань одоо халах угсаатны дээл. Халах угсаатан дотроо халах эхнэрийн дээл. Эмэгтэйчүүд маань гэртээ байсан ч их гоё байдаг. Одоо үсээ хүртэл ингээд гэрэнд хийчдэг. Үсээ задгаа тавихыг цээрлдэг. Тэр яагаад гэвэл одоо тэнгэр газартайгаа холбогддог маш олон мэдээллүүдээ тэр алднаа гэж бас үздэг шүү дээ. Самбуугай гэдэг нэг тийм алдартай сайхан олон малтай одоо энэ тэр үедээ л одоо энд ноёд хаад ноёдын юутай тийм гарал үүсэлтэй тийм хүн байсан байгаа. Тэр хүний эхнэр ханд гэж хөгшин одоо ийм сайхан одоо дээр үеийн дээлийг одоо музейд өгчүүлдээсэн байгаа. Тэр дээлийг дагуулад би яг тэр юугаар нь энэ хэлбрээр нь яг тэр загвар тэр дизайнаар нь энэ дээлийг одоо урлуулсан байгаамаа.
Гэрийн эзэгтэй сайн бэлэг 90-ад оны ихээр Завхан аймгийн худалдааны техникумыг нийтийн хоолны технологич мэргэжлэр төгсжээ. Одоо аялал жуулчлалын салбарт амжилттай ажиллахын зэрэгцээ монголчуудын цайны өв соёлыг олон нийтэд таниулан сурталчилж яваа өв тээгчим. Тэрээр дарив, чандман сумын халах түмний дунд алдартай, хоньны толгойтой хийцэлж тавлсан цайг олон жил түмэн олон таниулж яваа нэгэн. Энэ цай нэг өсөндөө эмчилгээний шинж чанартай, хий хуй дардаг, ядаргаа тайлдаг тустай хэмээн уламжлалт шим талаас нь учирлан тайлбарлах аж. Дээр үе уламжлалт хоолой хүмүүсийн эрүүл мэндэд тохирсон тэр өвдийнхөө хийдэг байсан тэр уламжлалыг дагуулаад тэр хоол ундаа хүртэл хийх сонирхолтой цайны соёлгүйгээр бол Монголын өв соёлыг одоо түгээ юу яахгүй төсөөлөхгүй аргагүй. Тэр үед хүмүүс ямар цай хийж идэг байсан бэ? Манай энэ монголчууд хаалгачууд маань гэж судалсан толгойн цай гэж ийм цайг одоо монголчууд манай энэ хаалгачууд маань хийдэг байсан байгаа. Цайныхаа соёлыг одоо түгээн дэлгэрүүлж гадаад дотоодын олон жуулчдад одоо түгээн дэлгэрүүлсэн. Нүүдэлчин соёлын фестивальд одоо Ховд аймгийн төлөөлөн 90 мянган иргэдийн төлөөлөн оролцсон. Тэнд одоо маш олон мянган хүнд энэ тэр цайгаа одоо гэрийнхаа гадаа чанаж түгээн дэлгэрүүлж амтлуулсан байгаа. Тэрнээс хойш тасралтгүй одоо энэ цайгаа ирсэн зочид гүйчдэд түгээн дэлгэрүүлж үр хаажтай бас үлдээхээр ингэж явж байна. Мөн цаста сутай хайрхны ар билийг дэрлэн нутгалдаг алдар суутны үлгий дарив сум 453 малчин айлтай. Сумын хэмжээнд өнгөрсөн оны жилийн эцсээр 248,200 толгой мал тоолуулсан бөгөөд голдуу сутай үлдрийн хоныг зөнгөлөн үржүүлж байна. Ингээд бид Ховд аймгийн дарив сумын Мөнгөн аяга багийн малчин Хүрлбаатрын Бат дэлгэрийн хаваржаанд буулаа. Манай аавгах аймгийн авраг малчин Цэрэн гэдэг хүн энд олон жил үлжиж тэгээд аймгийн авраг малчин болсон юм. Тэгээд одоо би өв залгамжиж одоо энд бууж одоо 20 хэдэн жил энд өвгдөөсийнхаа буур нутгаар сайхан нутгалж сайхан амьдарч байна. Энэ өвөл жоохон атуухан дууд өвөл боллоо. Тэгтээ гайгүй. Сайхан онд оруулаад тэгээд одоо уран хавартайхан залгаж байна би тэгээд. Мал төлөөд эхэлсэн одоо манай мал одоо эд төлж байна. Энд дэлгөө одоо ингээд 100% явж л байна. Одоо ингээд засмас ингээд цоохордоод ингээд ирэхлээр энд цаах юу өвс ногоон гараад ирнэ. Тэгээд одоо мал өшөө гэд сайхан ороод манай энд чи их олон төрлийн сайхан ургамал ургадаг штэ. Баглуур будрагантаа шавг одоо ерөөсө олон төрлийн сайхан ургамал ургадаг. Сайхан нутаг байгаа юм манай нутаг. Бат дэлгэрийн шаргуу хөдөлмөрийн үр дүнд мал сүргээ 4 төрөлд нь өсгөж өнгөрсөн оны жилийн эцсийн мал тооллогоор 800 орчим тоо толгой мал тоолуулжээ. Тэрээр тооноос илүү малын чанар чухал гэдгийг мөн мал маллах арга туршилгаа залуу үеийнхэнтэй байн хуваалцаж ирсэн бөгөөд сүүлийн үед малчдын залгамж халаа алдагдж байгаад сэтгэл зовниж явдгаа нуусангүй. Бүгдийг л одоо өглөө эртхэн бус чараад тэгээд одоо мал садаа одоо тэрний дагуу нөмөр одоо тэнгэр шуурган засмастаа тэнгэр шуургантай болох юм бол малаа нөмөр дагуу газраар нь бичээж тэгээд мал сүргээ малт юм да бид нар. Энэ өвлөрөөс авах шуураагүй одоо энэ урд цөлөөс эхлээд шуурга орж ирж байна. Түүнээс ирээс авах шуурга манай энэ чинь цас ихтэй байсан тэгээд одоо засны арилаад жоохон тарлантаад одоо нэг сайхан болж байна да энэ мас. Манай энэ ч одоо нэг хадлан дээрээ яах юм байхгүй тэгээд энэ худалдааны үүс нэг жоохон зур энэ тариалан марайлангийн юунаас нэг жоохон үүс хадаж явдээ. Тэгээд тэрнээс хадгалж байж байгаа үүсний тийм фонттой манай баг. Тэгээд тэр фонтонд хадгална өөрөө ч гэсэн үүсний гашаа машаа та. Тэр үүснийгээ гашаа машаанд
бид нар тэр ашаа юу үснүүдээ тэжээлнүүдээ хураагаад тэгээд дахиад энэ улсуудаас энэ ховд аймгаас манайхан энэ прессэн судалж авдаг байхгүй юу. Жил одоо энэ өсөөл одоо энэ жоохон малчид бид нар одоо тэгэл энэ малынхаа түүхий дээр л одоо бид нар амьдарч байгаа улсууд тэгэл энэ жоохон ингээл өвс тэжээлний ихтгэлээр тэгэл бид нар жоохон асуудал жоохон хүндэл байдیں۔ Малын түүхий дээрээс одоо энэ арьс нэхий 90-с огт үнэгүй боллоо. Ноос ноолор одоо ноолор л жоохон үнэтэй байна. Одоо энэ хоньны арьс марс ерөөсөө ямар ч үнэгүй болсон шүү дээ. Одоо энийг одоо энэ дээд газар мазар одоо тэгээд бас нэг юм боддог л байлгүй одоо. Энэ одоо ингээд энэ тэнд хаягтаад одоо дээр үчийн хоньны арьс марс гिचнээ сайхан үнэтэй байв. Тэгээд малчид бид нар чинь бас л тодорхой хэмжээгээр эн чинь биднэрт амьдрал тус нэмэр их л болдог байсан. Одоо ерөөсөө тийм бол одоо энэ махны ханш одоо бас доктортой барьж одоо энэ малчид бидний амьдралыг л бас нэг жоохон харж үзмээр байна. Энэ сайхан залуу малчид өшөө олон гарч ирж одоо тэгэл энэ сайхан малыг малж одоо сайхан амьдарч штэ. Сайхан амьдарч байгаа улсууд манай энэ үг дээсээс өксүүлээ сайхан амьдрал дараажгаа үйл залгамжлыг өгөөл явсан энэ улсууд зөндөө 40-48 байна. Одоо эднэр бас л тэгмээр л байх. Одоо тэгээд энэ голцол ерөөсөн төв газарлуул одоо ерөнхийдөө энэ залуу улсууд чинь төв газарлуул ороод байх юм. Монгол Алтай улс Дарвин нуруу Хүүсийн говаар нутаглаж Монгол ухаанаа гээдгүй усны тунгалаг ургамлын сайхныг дагаж эргэх дөрвөн цагта үеийн үед нүүдлэн яваа малчин заяагаар бахархамаар хаврын мал төлөлтгээд сум бүхэнд цаг үеийн их ажил хөвөрч байна. Хөдөө тийш чиглэсэн сэтгэл зүтгэл хөгжил дэвшил улам хурдцтай өрнөхийг ерөн ховдын хязгаараас бэлтгэсэн нэвтрүүлгээ жаргаж байна.